Улсын хурлын дарга ирэх мэг шүү дээ. Хөдөлмөрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг их хурлын 2017 оны 2-р сарын 9-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээний байнгын хороонд шилжүүлсэн билээ. Тус байнгын хороо 2017 оны 4-р сарын 20-ний өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийж дараах санал дүгнэлтийг улсын хурлын нэгдсэн жуулганд танилцуулж байна. Нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хураа шийдвэрлсэн зарчмын зөрүүтэй саналыг хөдөлмөрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн холбогдох зүйл заалт хэсэгт нэмж тусгаснаас гадна хууль зүйн техникийн талаас нь хянан үзэж зохиох засвар өөрчлөлтийг хийсэн бөгөөд дээрх хуулийн төслийн эцсийн хувилбар болон эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулгыг та бүхэнд хүргэсэн болно. Улсын хурлын дарга ирэх мэг шүү дээ. Хөдөлмөрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаар нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээний байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэж хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Баатар хүлэг гүшүүнд баярлалаа. Ажлын